Сайн байцгаана шүү дээ. Шмөкөн. За миний би UK цомглолын хамгийн сүүлд гарсан Special to Kiss Me Believe гэж цомгийг авсан. За CD маань надад ирэхдээ ийм пакеттэй. За мөн агуулаад ийм постерын плакатын авсан байгаа. Ийм плакат. За ингээд CD-тэйгээ танилцъя. CD-ний маань гаднах байдал нь ийм сэнхэр өнгөтэй. Тэгээ дуунуудынх нь нэр нь бичигдсэн байгаа. За ингээ UK-с энэ од бөөрхнүүд нь гэдэг юм бэлтгандаг. За CD-ний маань доторх байдал нь болохоор энэ талд нь CD, нөгөө талд нь фотобук нь байгаа. За фотобукөө үзье. За ингээ хамтлагаар авсан юм зураг. Соло зураг нь донхоогоор хэлсэн. Бэлээ энэ дээр нь UK's Special to Kiss Me Believe Special Glance донхоо гэж бичгтэй. Яг гишүүн болгоны соло зургууд нь яг нийт дөрөв ингээ хуудсан дээр тавигдсан байлээ. Eli Eli донхоо Eli хоёр. Хүү Ээжи энэ дээр нь ээжигийн ард талд нь хүүн байгаа. Дээр ингээд 2 болон 3-аараа хулт ийм чөлөө зуунууд байна. Тэр ингээд элсээр ямар нэгэн зүйл хийж байгаа чөлөө зураг, захлаж цоох юм. Kevin Kisap хамгийн сүүлд Kisap-ын зураг байна лээ. Энэ дээр нь ингээд Kevin Kisap хоёрын хөгжилтэй зураг, энэ Kevin Yukis гэдэг элсэн дээр бичсэн чинь цаанаас нь Kisap ингээд ус асгаж байгаа юм хөгжилтэй зураг байна. За энэ дээр нь таларлынх нь товчхон үгс. Энэ доотлынх нь донхоо Элай хоёрын усаар барилж байгаа зураг их таалагдсан юм. Хоёр зураг. Энэ донхоо энэ дээр бараг уйлж байгаа гарсан байлээ. Тэ өгөө болтой. Энэ дээр нэг зураг байна. Энэ дээр ингээд дуунуудынх нь үгс. Энэ Believe буюу энэ титл дууг ээжээ зохиосны бүгдээр мэдж байгаа. Мөн энэ дээр дууны хуваар дууны гишүүн тус бүр дээрх хуваарлтан дээр энэ хүүн бас оролцсон юм байлээ. Энэ дөрөв дэх дуу Let's гэд энэ дууны үгийг зохиоход бас ээжээ оролцсон байлээ. Энэ дээр ингээд ээжийн нэр байгаа. Бичигдсэн. Энэ ингээд CD бүтээхэд оролцсон юм бүх хүмүүсийн нэр. Энэ дээр албан ёсны фэн клубүүдийнх нь хаяг байна. Энд ингээд бүгдээрээ суудсан юм зураг байна. За хамгийн сүүлд нь бүгдээр ингээд өсөрч байгаа юм. Гоё зураг байна. Тэгээд CD маань энд байгаа. Тэгээд энд ингээд ивент тэгсэн байгууллагуудын логонууд байна. Энэ дээр бас нэг юм нэмэлт зүйл хэлэхэд Солонгос улсад гарч байгаа юм цомог болгон дээр ийм лац тавигдсан юм байлээ. Зохиогчийн эрхийг хамгаалах холбооноос нь тусгай юм лацтай байд юм лац тавигдсан юм лээ C1 гэсэн. За миний авсан цомгууд дээр бол бүгдэн дээр нь ийм лац байгаа. Харин Shade Dream дээр байхгүй. Shade Dream Япон цомог болохоор за ингээд Special to Kiss Me гэдэг ийм цомог юм гоё цомог байна. Халуун зам ингээд сэрүүл сүүл нь ийм цэнхэр өнгөтэй. Энэ дээр ийм зангуутай байгаа. Энэ дээр бас ийм зангуутай. За видеог нь хүлээн авч үзсэнд баярлалаа.